Сайн байна уу? Сайн сайн. Чи нөрөөсөө яагаад дээврээс унаад ирэв? Оо харин хүмүүсээс цухтааж байгаад. Чи хэдэн өнөөс ирсэн бэ? 2025. Би яаж буцаж явах вэ? Ховцоо солилцох. Тэгээ намайг дагаад яв. Чамайг гинт буугаад ирэхэд энэ машин хаанаас ч юм гинт миний оронд нь гараад ирсэн. Би шалгачих. Тэг тэг. Өөх үди. Яасан? Энэ цэнгэн дуусчих. Одоо тэгээ яана гэсэн үг үү? Энэ азар нараар цэнгэлдэм юм байна. Нэг жил хүлээх юм байна да. Тэгвэл бэлгүүг чи татгалзахгүй бол нэг жил занчин хийх үү? Оо тэгье. Хош. Йоо, зүрх гэн чачаачих юм. Тий, тэгэхээр монголчууд бид манжаас тусгаар болж байгаагаа зарлах гэж ирлээ. Чи чинь төвд хүн биз дээ. Сэтгэл зүрхэн минь Монгол. Та нар ихтэй яаж давраад байна? Манжийнхаа зүгээр өнгөрөөнө гэж бодоо юу, аа? Танаа гац 5 настай уучраа мэдэхгүй бацаа. Тэглээч өөрт нь явж ийн мдээгүй. Ол хамаагүй апыг байж таа. Өнөөдөр ясаа олон он тэнгэрээс бууж ирж байна. Хаанта. Яасан хоо? Монголчууд бослого гаргаж байна. Мэдгүй ямар хүмүүс эд. Би зөгцөөлж хаанта явж таавал. За. За тэгээд яасан гинэ хоо? Цэрэг илгээж тэднийг дарж өгөөч. Манай удирдлага дор байсан хужаа нар бослого гаргасан байгаа. Одоогор ямар ч цэрэг болох боломжгүй дахиа. Би яхаа би яриад тийш очихоос. Ард түмээ монголчууд бид 200 жил дарлагдлаа. Өнөөдөр 1911 оны 12 сарын 29-нд албан ёсоор утсаа зарлаж байна. Нэг жилийн дараа. Овд хотыг чөлөөж чадвал хамаг Монгол орн маань эрх чөлөөтэй болох бол манжийн үлдэгдлийг цэвэрлэнэ. Овд руу мордоод. Овд хот 1912. Марга Монгол цэргүүд ирж явна. Зүгээр энэ хот хоёр давхар хаан яригтай. Энэ маш анаад нэвтэлж чадахгүй. Яах гэв? Одоо нэг монголчуудад буугаад гэж ядах. Хэж ачаагүй. Энэ хотын зураг бүх сул зэгүүд нь байгаа. Аа за баярлалаа. Үүрээр дөрвөн талаас нь гинтийн дайралт хий. Одоо сайхан сайнаас нь ордог байхгүй юу? Та нар сангийн хэрмийг давхна гэж бодоо юу? Мэдгүй нөгөө орчин үеийн живсэн. Нэг өдөр хаан байсан. Манжингүй гараа өрг. Хов хотыг чөлөөлөөд хэдэн хоногийн дараа. Чи их тус бол зүгээр штэ. Боломжтой яваарай. Хөөш бэлгүүг чамайг удах юм байх гэж бодсон бас гайгүй шүү. Манай найзуудыг судал. Чамайг өөрөө төлөөлж байж сална да. За тэгээ яалах маргаа. Чи болон танаа андуудыг дөрвөлжин ертөнц рүү оруул. Minecraft уу? Тийм ээ. Тэн тэмцээсгүй их алт эрдэнэс байгаа. Тэн тэмцээсгүй их алт эрдэнэсээр би тэдний эзэн болж дэлхийн хамгийн баян хүн болох болно. Тэгээд яг аа чиний өөр ширгүү болгоё. Окей. Дараагийн ангид тасганы баатар, тамийн халдагч, луугийн амч.